Монгол улсын дарга эрхэм хөшүүд ээ. Монгол улсын ерөнхийлөгчөөс 2022 оны 5 дугаар сарын 20-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн хүнсний хангамж аюулгүй байдлын талаар хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг асуудыг улсын их хурлын 2022 оны 5 дугаар сарын 26-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлсэн шийдвэрлэж төслийг анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүсэж хөдөө аж ахуйн байнгын хоронд хилжүүлсэн билээ. Монгол улсын их хурлын даргаын 2022 оны 87-р захирамжаар хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх бэлтгэл ажлыг хангаж шаардлагатай тохиолдолд хууль бус улсын их хурлын бусад шийдвэрийн төсөл боловсруулах үүргүй ажлын хэсгийн ахлагчаар улсын их хурлын гишүүн Хэ Болорчлон гишүүдээр улсын их хурлын гишүүн Цэ Амдбатар, Жэ Батэрдэн, Хэ Болгонтуя, Эс Гамбаатар, Гэ Гамболд, Эн Ганьбал, Цэ Давасрын, Эл Мөнхбаатар, Эм Оюунчимэг, Дэ Өнөр Болор, Цэ Туваа нарын бүрдэгүүнтэй байгуулсан болно. Ажлын хэсэг нийт 3 удаа ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх ажлын дэд хэсэг 10 удаа хуралцсан болно. Тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-3 заасны дагуу төсвийн байнгын хороо, үйлдвэрчлийн бодгын байнгын хороо, эдийн засгийн байнгын хороо тус тус эрхлэх асуудлынхаа хүрээнд хилцээд санал дүгэлт болон олонхын дэмжлэг авсан зарчмын зөвлөлтөй саналын томьёолыг хамт байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд ирүүлсэн. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороо 2022 оны 6-р сарын 15-ны өдөр тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үеэр улсын их хурлын гишүүн Эн Наранбаатар, Б. Бээсэн, Эн Ганьбал, Ц. Туваан, Г. Мөнхцэг, Б. Саранчимэг, Ж. Батардан нар асууж хариулт авсан болно. Байнгын хорооны хурлааны үеэр гарсан зарчмын дүрээс санал болон найруулгын санал тус бүрээр санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан аваагүйгээр нь бүлэглэн ангилж анхны хэлцүүлэгт явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийн хамт та бүхэнд хүргэсэн болно. Ажлын хэсгээс тогтоолын хавсарлалтад тусгасан төсөл арга хэмжээг нэг мөр хэрэгжүүлэх зорилгоор хавсарлалтад тусгасан төсөл арга хэмжээг 2022 онд хэрэгжүүлэхтэй холбоотой зардлыг судалж шийдвэрлэхийг сангийн ам Жавхланд тогтоолын хавсарлалтанд 2023 онд хэрэгжүүлэхээр тусгасан төсөл арга хэмжээг улсын их хурлаас батлагдсан Монгол улсын 2023 оны хөгжлийн төлөвлөгөөнд тусгасан. Уг тогтоолын хавсарлалтанд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг 2022 оны 7-р сарын 22-ны өдрийн дотор улсын их хурлд өргөн мэдүүлэхийг эдийн засгийн хөгжлийн яам Б. Жавхлан, хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үдр яам Зэ Мэнцайхан, сангийн яам Б. Жавхланд тус тус үүрэг болохтой холбоотой зарчмын зөрүүтэй саналыг тогтоолын төсөлд нэм тусахаар санал гаргасан боловч холбогд албан тушаалтнууд тогтоолын төсөлд тус заалтыг нэмэхгүйгээр хавсарлалтад тусгасан тухайн төсөл арга хэмжээ бүрийг хэрэгжүүлнэ гэсний дагуу тус зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулаагүй бөгөөд хурлаан даргалагчаас хурлааны тэмдэглэлд тусгасан асуудлыг хэрэгжүүлээгүй тохиолдолд Монгол улсын их хурлын тухай хуулийн 37-р зүйл заасны дагуу парламентыг үл хөндлөсөн үйл хэмээнг үзэж хариуцлага оногдуулахтай холбоотой хуулийн заалтыг уншиж танилцуулсан болно. Улсын их хурлын эрхэм хөшүүдэ хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлэг явуулсан талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлсэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Балжинамын Баярцайхан, Цэдэн дамбын Цэрэн Бунцаг нарын урилгаар Захва аймгийн Цагаан Арайхан сумын Ерхий Боловсролын сургуулийн 1992 оны төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Манай Цэрэн Бунцаг гишүүн чинь Цагаан Арайхан сумын хоо. Цагаан шулуутан тий. За, ингээд Цагаан Арайхан сумын төгсөгчдөд одоо залуу сурагч насныхаа эргэн дурсамжийг эргэн саналгалцаж хамт олноороо эргэн уулзаж төрийн ордон улсын хурлын үйл ажиллагаатай танилцаад одоо багш нараа хамт олноо дурсаж байгаа энэ
сайхан өдрийнх нь мэндийг өргөн төшүүлээд цаашдынх нь ажил амжилт хамгийн сайн сайхан бүхний хүсэж өрөөё. Дурсамж 4 он жилүүд эргэн дурсаж сайхан болцгаагаа. За одоо ажлын гисэн гишүүдийг танилцуулъя. Монгол Улсын Ерөнхийлөгчийн намын газрын дарга Янгуугийн Садбаатар, Монгол Улсын Хүнс Төдий аж хөнгө үйлдвэрийн сайд Загжуу Мэнд сайхан, Монгол Улсын Эдийн засаг хөгжлийн яамны дэд сайд Санжаагийн Наран цогт, Хүнс Төдий аж хөнгө үйлдвэрийн яамны газрын дарга Цэнд Гомбын Болор Чулуун, за Монгол Улсын Ерөнхийлөгчийн хот хөдөөгийн хөгжлийн бодлогын зөвлөх Аргаан Буян нэмэх, Монгол Улсын Ерөнхийлөгчийн үйлдвэрлүүлэгчийн хариуцсан зөвлөх өгөөд хүнсний төсөл хөтөлбөр хариуцсан албаны дарга Чимэд Оржийн Даваа Баяр, за үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны хэлтсийн дарга Дэлгийн Инхма, мэргэжлийн хэлтийн ерхий газрын дарга Улсын Ерхий Байцаагч Бар Сүрэнгийн Баасан Дорж, стандарт хэмжилтсэн газрын дарга Болдуваатрын Билгүн, Хүнс Хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны хүнсний үйлдвэрлэлийн бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Даваагийн Тунгалга, Монгол Улсын Ерөнхийлөгчийн Намын газрын хуулийн бодлогын газрын ахлах хэрэгфрэнд Гонжиг Төшийн Сувда, Сангийн яамны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга Мижид Оржийн Санжаад Орж, Сангийн яамны татварын бодлогын газрын дарга Бэм Барагчаагийн Тэлмүү, Сангийн яамны төсвийн хөрөнгө оруулалтын газрын дарга Чой Гүнсэнгийн Чимэд Дор Сүрэн, Эдийн засаг хөгжлийн яамны макро эдийн засгийн газрын дарга Лаг Баярын Хамглан, мэргэжлийн хэлтийн ерхий газрын хүнсний аюулгүй байдал хөдөө аж ахуйн хэлтийн газрын дарга Төвдөн Доржийн Балжин Ям, Сангийн яамны санхүүгийн хөрөнгө оруулалтын удирдлагын санхүүгийн хөрөнгө удирдлагын хэлтийн дарга Солонгийн Тулга, Хүнс Хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны хөрс урмал хамгаалалт үрс ортын хэлтийн дарга Даваа Сүрэнгийн Эсэн Эрдэнэ, Хүнс Хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны бодлого төлөлтийн газрын салбарын эдийн засаг судалгаа дүн шинжилгээ хариуцсан ахлах мэргэжилтэн Цэрэн Бунцгийн Хамглан, Сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга Жигждийн Гамбат, яагаад энэ гол цоохгүй тэнд ноогдсон суусан байна одоо тэр нэр. За байнгын орооны санал дүгэлтэд холбогдуулж асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Жамбын Бацур гишүүнээр тасаллаа. Жадамбын Батэрдэн гишүүн.